нэг орс үг байдаг юм аа. Хоёр уул хизээч уулздаггүй. Хоёр хүмбэл дандаа уулздаг гэх сотхтой нэг үг байдаг. Одоо Нутгасаа битээр Улаанбаатар аймгийн Баянжуул сумын хүмүүс Нутгасаа ал сал газар сая өнөөдөр гинт таарлаа огт санаанд түүгэр бид нар хөвс завхоо ороод Хөвсгөл аймгаас гараад наашаага явж ирсэн замд нэг сайхан байшин дарахаар бууяа сайхан хоол идээд гарыг гэсэн. Тэгэд энэ бол Батрангийн Батрон нэртэй амрал сүлийн газар юм байна. Гүгэрэн групп бол бас ер нь хоточ дээр за тэгээд хязгаар нутагчдэр сайхан юм байгууламжуудыг барьдаг юм байна. За би энэ ташрынд бас талархал илэрхийлээд хэлчихье. За бид Скотрамын сэтгэлгээ орлогчоор ажиллаж байх үед ТВ 5 телевизийн ажлын дараа гэдэг нэвтрүүлэгт орсон. За түүн дээр би нэвтрүүлгийн төгсгөлд манай нэрт яруунаар гэж таш болврын баруун урт гэдэг нэг шүлгийг үнссэн. Төдий илүү олны танил биш тэр шүлгийг үнссэн. Тэгээд цагаах маань телевизээр хараад үзэж байгаа. За тэр шүлгэнд тэр дорн шууд дуу хийсэн. За баярлалаа. Ингээд байна. Атмаар компани бол Монголын одоо бас нэгэн үүдэл хэрэг шиг айгаа сайхан компани. За тэгээд амьдралын сайхан уулзалт та байдаг гэж одоо чадвар олын татаад байсан байдаг. Уулзах хөстөө болсон бол уулздаг гэж. Тэгэхээр хасуутаагаа уулзах бас мэдээ авсан байна. Өнөөдөр гээд үг ингээд хасуутаагаа уулзах гэдэг их төрлийн баялалтай. Тэгээд та бүхний ажил үйлс сэтгэлсэн бүхний ерөнхий төвшлэг ачаа бүхний ташмалын шүлэг. Одоо манай хасоогийн анх одоо би телевизээр сонссон энэ хөшлөгийг би аялгаа төрн хийсэн байгаа. Ингээд та бүхний ажил үйлс амжилт үзээд энэ хутугаа өргөн барья. За.
Shut the back home.